Хоёулаа гарч байгаа болов уу? Жоохон ойрхон суух уу? Гарч байгаа. Чам руу жоохон ойрхон суучих уу? En fait, nous, c'est le YouTuber, c'est pour ça. Pour la, oui, c'est la vlogging. Ok, super. Боготан гэдэг газар байхгүй. Арай өөр бүр ингээ нэг тийшээгээ байдаг. Юу тэндхийн хүн гэнэ. Тэгээд би нөгөө энэ нөгөө нэг яг юу ингэ асуусан чинь гурил, өндөг, сүү тэгээд бас нэг юм байсан, тэрийг би ойлгоогүй. Тэднийг холиод ингээд одоо тэр нөгөө Боготаны л одоо энэ онцгой яг тэдний хийдэг зүйлийг гэнэ. Специалист. Аа. Je vais retourner la crêpe, la spécialité. Merci beaucoup. Merci beaucoup. Тэнэг байлаа. Дажгүй л. Аа, Мадаг маань бол яг Парисын гудамжийг бол үнэхээр чимж байна. Жуулчид бол угаасаа яг нөгөө жуулчдынхаа хувцсыг өмссөн байдаг, нөгөө New Balance гэдэг нөгөө нэг хөгийн гутлаа өмсөөд тэгэл. Одоо жишээлбэл би ингээл тэ нөгөө өөртөө эвтэйхэн ингээл нэг юм хувцас өмсөөл яваад байдаг нэг ганц хувцастай. Тэгээд угаасаа тухтай хувцас л угаасаа юм ганган. Тэгээ үнэхээр гоё харагдаж байна. Энэ дотор яг одоо байгаа газрын ойрын бараг нэг 2 км дотор бол үнэхээр дэлхийгээс гоё хөөрхөн эмэгтэй алга байна. Merci beaucoup. Та нарт үнэхээр хөөрхөн эмэгтэй харуул. Аа яа. Гайхамшигтай. Чи яагаад ийм хөөрхөн юм бэ? Үнэндээ бол намайг ингэж хэлээрэй гэж хахуулсан юм аа. Сонгуул болж байгаа. Тэгээд надад хоёр өрөө байр авч өгнө гэсэн. Муухайнаас би чамайг чин сэтгэлээсээ хэлж байгаа. Худлаа худлаа. Гэтэ би юу чин сэтгэлээсээ хэлсэн юм аа. Би хөөрхөн. Намайг хөөрхөн. Can't make up your mind, mind, mind. C'était le deux tickets pour la, c'est comment ça s'appelle? Завин дээр сууж үзнэ. Вау. За хурлаа. Унтрах гээд ч. Yeah. За ямар тааш нэг аргаа олоод бид хоёр нэг хонж өнжөөд маргааш боллоо. Жижигхэн машины багажинд л хонлоо. Аа, миний хүүхэд насны мөрөөдөл. Аа, 30 настайдаа ирлээ дээ. Disneyland руу ороход энд ингээд хил гарч байгаа юм шиг шалгуулдаг юм байна. Хамгийн Яагаад гэхээр арашаалал айгүй их байдаг. Аа. Oh my God. 27 насны босгон дээр Disneyland дээр ирдэг юм байна. Тэгтэл гоё юм шүү дээ тий. Сахал самбаатай бараг хүүхдэд дагуулад явж юм насан дээр өөртөө ирээд явж тэр. Йоо, тэрийг ёо Toy Story. Амен. Тэгсэн нээрэн эдэр нь ингээд орой болохоор амилж хооронд тоглодог гэсэн тий. Хоёулаа хонж үзэх үү? Аа, Chicken Buzz Lightyear. Тэр лас чинь. Scanning perimeter. Laser at full power. Approaching destination. Re-engaging gravity. Жинхэнээсээ онгойд юм байна. Оо. Тэгэхээр даалгавчтай гэсэн. Лазернаас байна. Аа, тийм шүү. Энэ гартан тэгвэл нөө холбоо байгаа. Оо, энийг хараач тээ. Хураанууд нь бүгд хөдөлдөг юм байна шүү дээ. Далавч нь заавал хайрцагнаас нь задалтай юм байна те. Хайрцаг мэр чинь бүр яг биш. Харин тийм байна тий. Би нэг авмаар байна. Оо, I'm good. Сүхбэдээ авсан. Ааштай сүхбэдээ ааштай матаа хэрэгтэй. Францын Парис хотын Disneyland Made in China. Яг. Ээж наа. Йоо, ямар хөөрхөн юм бэ? Авга Груш аймар баян. Аха. Тэгээд аймар харамч, бас аймар ухаантай, бас аймар ааштай. Яг юм. <laughs> Би бараг энэ хүүхдийг үзээд бараг одоо нэг төлөвшлөө бараг олж авсан баг. Nice. Yeah. Гэхдээ Cars миний хамгийн дуртай дүр энэ юм л да. Matter. Бизнес, бизнес, бизнес. Энэ дараа ингээд хүүхдүүд ээж аавтайгаа ороод хараад орилоод уйлаад зодолдоод авна. Бизнес, бизнес. Аа, Немо. Но, Рема яг рата рата рата. Ядч л хоол хийж өгнө. Энэ чинь ашиггүй хог. Гоё ширэнгэн ой дотор хооллож байгаа юм шиг сэтгэл төгөлдөр аймар гоё кафе байна. Маа найз хүн. Йоо. Нэг аймар сонин юм харлаа. Ингээд ээж аав нар ингээд хүүхдүүдээ гоё ингээд тоглоом молоом авч өгөөд гоё юм. Одоо Микки Маус таус ингээд нөгөө нэг Диснейгийн баатруудаа ингээд хувцас мувцас авч өгөөд ингэхээр нөгөө эцэг эхчүүд нь өөрсдөө ингээд ваа ямар гоё юм бэ гэж хүүхдүүд нь нөгөөдөх нь ойлгохгүй эзэж үзэж байгаагүй ингээд Ангагаа. зогсоод байдаг нас тий. Одоо хүүхдүүдтэй аймар юу болчихж байгаа. Иймэрхүү нөгөө Дисней мисней нь үзэхээ ер нь больчихжээ. Тэгээд хоёулаа хүүхэд насныхаа дурсамжаар аяллаа. Жинхэнэ Buzz Lightyear-ийн тоглоом байдсан байна. Гайхалтай даанч аймар үнэтэй юм байна уу?